тийм гоё дурангаа иш дураа тасгалт яваад байдээ. Би энэ чинь залуучууд харах гэж явдаг байхгүй юу? Оо, тийм үү? Юу бодлоо чанартай. Үш ингэж би ерөөсөө турахгүй юм шиг үлээ. Ер нь тэгэж турж өгснөөс дэлбэрч өгсөн хамаагүй дээр юм билээ. Яана. Тийм ээ, тэр нь хамаагүй дээр. Охтуудаа. Яа. Хөөе, охтоо. Намайг хараач. Чи юу яаж ингэж амжилттай ингэж яхасаад байна? Яах юу яах вэ? Манай нөхөр нууц амрагтай болоо сэтгэл санаагаар унаад 5 кг турчлаа. Үгүй тэгвэл тэгээд тэр нөхрөөсөө салаач. Бодоогүй ээ. Дахиад 5 кг турж байгаа саднаа. Юу бодлоо чанартай. Тэгэл юу яадгийн? Хүүхдүүдээ Хүний хүүхдүүдээ. Яасан? Ястай их санитай. Яасан? Манай физик клубын захирлын охин ганц зэг байгаа чи. Бид нэрийг ахиад нэг сар өнгөө явахны. Ямар гоё юм бэ? Чи амжилттай турсандаа баярлаад бидрэг баярлуулж байгаа гинэ. Аа, амар гоё турсан байлээ. Ганц зэг ирж ийн. Яа! Ямар хөөрхи ирж. Сайн байна уу? Сайн байна уу? Би турсан байна уу? Чи ч гоё турсан. Баярлаа. Урам хайрлсанд баярлаад дахиад нэг сар үнгүү явах ирэх хөгтөө. Баярлаа. Сайн намайг наашаа ирж ирсэн чи цаа чи нэг тэнэг юм таарлцснаа. Намайг хараад хөөх чи турад айгүй гоё яг гахаа шиг болчих гинэ. Тэгээд урд нь ямар байсан гэсэн чи усны өхөр шиг гинэ. Доромжилж байгаа шүү нэрээ. Энэ загасчны мөр усгүй гэж өстө үнэн үг юм а. Энэ фитнесийн захирал нь манай аав байдаг. Тэгтэл ганц охин нь ийм ч байх гэж тэ. О май гад. Тэгтээ чиний тариач ясах өөр хэв чтэй. Тийм мэдчихэе. Хүй манахаа. Манай фитнесийн боди залуучууд ёо. Тэр бийн хараа яа. Ямар байхгүй чи. Та нар бити ингээд гүүгээл бүжиглээд байгаач. Та нар бас бийт бас нэг бочинго хөгжүүлдэг огтуд ойлгож байна уу? Нэг 90 болыг гэж бодож байгаа юм шүү дээ. Осго ялангуяа чи хараа 90 халуу. Чи энэ хэвтэл би шинэ хэвдийн дасгал зааж гээ. Аа зөө. Дээш хараа да. За тэгж яа дандаа өөрийгөө татсан заяо. Одоо босох. Хоп дасаа. Эй яасан хүнд байна алуу. Алуу би туслая алуу. За. Хоп хоп. Аа зөө. Хоп. Аа зөө. Хоп. Хоп дасаа. Алдарт хэд татуулчихаа? Алдармаа. Би чам дасгал заяад нааш. Нуруу нэгцээ яв. Сайн хараад ав. Эндээс татлаа. Татлаа. Оо, ингээл болоо. Тэш. Оо, нуруу үгээд юм аа. Хөлөө иншлүүллээ. Хотолоо. Татлаа. Татлаа. За гацсан татчихлаа. Татлаа. А би замаар сонигчтай. Би замаар сонигчтай. Оо, гээд хөвлий хин хоёлаа. Таши хөвлөө хоёр гараа өглөө. Хупа! Хупа! Өдөрөө тагач яаж? Яаж ина? Ямар сонирн дасгал вэ? За, надад хин дасгал заах вэ? За, би зааж өгье. За. За, ташаар. За. Гитээ тат. За. Болоо. Чи ийм дасгал өгдөө яадаг юм бэ? Аа, чи чам хангалттай. Охтуудаа та нарын жин тухайд бити үр заяо. Бид нар барихад хөнгөн санагдаад та нар тод хүнд шүү. Хоба. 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 Зоогоо тийш шүү охтуудаа. За, бид нар явдаа шөвшөрт орлоо. Зөө, зөө, зөө. Зөөрөө. Хай. Охтууд хурдан орчихсан. Амьсгаа татаа явуудах чи ямар хэцүү юм бэ хөөш. Орчлоо штэ. Тавих уу? Тавь л тавь. Амьсгаа тавих уу? Тавих уу? За, тавь тавь. Йой. Арайч тээ. Ямар гоё юм бэ? Арайч тээ хоёр нэр. Яа, за чи амьсгаагаа тавиа чи. Тавьчаад байгаа нинэ. Тавиа. За, за, за яа. Амар гоё би амарч байгаа за. Ширээн дээр гараа тавьчих юм шиг. Оо, манайха багш, багш, багш. Татара, татара, татара. Баа байх гэнэ. Сайн байна уу? За, бэлгэл гайгүй юу? Эцгүй. Ингээд энэ октоуд чи айц. Октоуд тийш явсан шүү дээ. Хэдэн цаг үед явсан? За, хэдэд явсан юм дээ? Аа? Самбай. Амлын бэлтгэл сургуультай жоохон болгоом шүү дээ юм дөө. Энэ хатлын толгойн агалсан. Хий агалсан юм дээ. Би энэ клубын ирээдүйд их санаа зовж байгаа шүү. За, бид нар жигчсэн. Одоо манай клубээс хэлбэ. Энэ бодибилдингийн аврагын том ирэх юм бэ? Аа? Та нар авсан томоор шилдэг хувцны жигдэлт баг гэдэг том авсаж байгаа юм. Бодибилдингийн аврагын том хэрэгтэй байна нөхцөл бий ойлгож байна уу? Ойлголоо. За, тэр яг гоо. Бэлгэлийн дараа манай охины төлөө өдр болно. Та бүгдийг урьж байна. Тэгээ залуу хүмүүсээ насдаг айдаага мэдчилгээ өгөлбөл зүгээр. Йоо, хөөе.
Би өнөөдөр охиныгоо төрсөн өдрөөр нь бэлэг болгож шинэ хүмүүсийнхэн бүх эрхийг бэлгэлэх гэж байгаа юм. Та юу? Аа. Оо за за багшаа. Охин чи хаана үгэ? Та нар мэддэг юм уу? Чи манай хөлөвт явдгийн шүү дээ. За орой уулзъя. За манайхаа хөш. За хүргэн аа. Хүргэн бол өв залхамчлагч боллоо. За хин санаа байна. За би. Найс би энэтэйгээ булаацдаг аахгүй. Нөгөөд гой боломж олох ёстой нэгэд за шудраг нөө фоксороо шийдээ яшиг. Тэдүүд ер нь фоксод аль дийлсэн нөгөөд боломж олох гэж тийм үстэ. Аа тэдүүд би ялагц олоо яг хоорондоо зүгөө. Аа айч. Ой ой ой. Ой чит ой. Ой хин утга. Аа хин утга. Ой ой. Ой утга ой. Ой ой. Гуур ара утга ой. Ой. За. Утга шүү би заяа. Ойлоо. Шууд би айхгүй штэ. Ой ой. За. Ту шууд үсэн шүү ош. Чи яга энийг дээр надад цагаан самттай ош. Дөрөв дөрөв урччихлаа. Чи яга энийг дээр урччих. Чи яга энийг дээр хой. Чи орд хүний мод ямар дуртай юм бэ? Шууд үсэн шүү би заяа. Би өөрөө үсэн штэ. Ойлоо. Заса болио үл нэр тэнийг ин тэ. Чи юу гэдэг уур юм уухаа нэгийг ухааны сайнаар мянгай гэдэг үстэ. Тэ болио үл ха. Тө ингийн заяа. Яруусо тэр охины нолоод танилцаад бас нэг хүсэл сонирхлын асууя л та бас тийм үстэ. За хай. Алтан сүхий гэсэн овг байгаа шүү дээ тий. Овгоор нь хайх уу? Тэгээ. За тэгээ явцгаа. Овг нь алтан сүх шүү манайхаа. Үй алдармаа. Би чамд дурчлаа. Би чамаг алга бол гэж хэлээ. Э би чамаг санаад шүү дээ. Чи алга болсон. Э алдармаа би чамд хайртай шүү дээ. Одоо миний дүү алга болсон юм. Алдармаа. Танаа аав чи хин гэдэг лээ? Цог өдр хайсан. Алга бол биш вэ наа энэ. Үй хота. Яса. Би ч хайртай. Оо чи ч намайг тоодгүй үсттэй. Одоо тоо чинь ойл өөрхийдхүү. Яг хо болсон лээ. За өгсөн шүү. Биш танаа үчи ингэдэг үлээ. Манай авиг дарья ба. Оо салы. Юу гэсэн бэ? Хой эргэжээ хүлээж. Бүх гэрлээ. Аа. Охтууд ер нь аавтай илүү хайртай байдаг гэж үнэн үү? Үнэн штэ. За чиний хайртай авиж ингэдэй. Гишгэ. Хагцیں۔ Энэ ямар муухай юм бэ? Цаашаа бай, цаашаа бай. Хой, оги. Яс. Яс. Охтууд ер нь аавынхаа мэрэгчлийг өвлөх дуртай гэдэг гэж үнэн үү? Тийм штэ. Би удахгүй аавынхаа мэрэгчлийг өвлөж авах гэж. За ямар мэрэгчлийг? Манай аав чинь эмч хийдэг штэ. Хагцیں۔ Хой. Цаашаа бай, цаашаа. Цаашаа, цаашаа. Хөш. Охтууд. Хайра. Цаашаа бай, хагцیں۔ Отгоо. Би чамаг энэ клуб банк харж явдаг байхгүй юу? Би хоёул очих юм яа. Аливаа чи энэ сууч. Энэ хөлн дээр суу. Зүгээр суу. Суу. Булчин нухууд хэлээрэ заа ёо. Хөөш. Отоо ийм байл та. Чи ирээдүйд хань ижилтэй болоход яг гэрэлтийн батлан дээр хиний отхон туяа ихүү. Базар гүрийн отхон туяа. Аа яа яа хөл өвдөж гин хоо. Йой хой. Йоо жоохон тураач ээ. Базар гүрийн отхон туяа. Ямар муухан амтан бэ? Оссно. Байхгүй. Байхгүй. Оссо. Олцгүй. Биш манах хим байж болох вэ? Манайха юу ч гэсэн нэг баярын ширээ зацаа тэгээ. Ширээ хин. Оо гана. Гана. Аа, гялс дэлгүүр яваа заяо. За. Төрсөн өдрийн ширээн дээр юу хэрэгтэй вэ? Гялс болоод. За, мөнгөө. Одоо чи өөрөөсөө гаргацгаа та. Ээ, за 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 за. Чи чимд гүйжвэл хэрэгтэй шүү дээ. За, за болоо. Өглөөний ээлжний анкетаа хараа заяо. Тийм баа. Магадгүй. Сарахтай хэвэл харах чи заяо. Хөөе, сайн байцгаана уу? Сайн. Өөртөө таачсан. Аа. Дуусна. Дуусна дөхгүй. Аа. Оо, нэрээ манай аав намайг асуусан уу? Аа басуу. Гэ би өглөө харна аавс таксины мөнгө уусан чи бэлэн мөнгө байхгүй гэд карт өгсөн чи тэрийг хайцсан яана. Аа за ондра ондра чамс нэг юм асууя. За зүр нууц талдчих юм биш заяа. Чи зүгээр л өөрөө бодсноо л хэл. Хүн ер нь ингэдэж шүү дээ. Ирээдүйн ханийгаа нэг тиймэрхүү гэдэг төсөөлцөн байдаг та нэг төсөөл. Зүр чи төсөөллөө хэлдэг зүгээр. Ямар хуй хэл зүгээр. Тий би гэж. Танаас чи яатсан. Зүгээр зүгээр зүгээр. Аа. Надаа болохоор юм гоё. Нут хөмсг шүд олсон энэ сарайлаг залуучууд таалагдсан шүү дээ. Хой, надрахгүй байх ч юм уу тэр чинь. Үгүй ээ, ихтэй юм өндөр юм. Аа би бол авчлаа. Апа. Хой. Хопаа. Ихтэй айгу сонио. Надаа маркетинг менежер залуучууд их сонирхолтой санагдаад байдсан шүү. Оо, ажлын цаг учраас. Бас ихтэй хүний хөлний ялгүй байгаа юу гоё ээ. Би цаанч төсөөлөх гэдэг. Тэгээд дээрэс нь хөвгөлтэй гоё бүжгэлтэл ийм бакай байвал гоё. Хөвгөлтэй бүжгэлдэг гэсэн үү? Би тэгвэл нэг юм үзүүл ундраа заая. Найз нь үжигдээ төсөөл би үжигч заая. За амжигра. Тот
бүгдээ өмнө нь дуудаад хэвээ. Гэтэл та нар бүгдээрээ гоё юм. Ер нь насаараа харьцах юм чинь халамжтай байвал бас гоё юм байна. Ох. Ундар могоо ясан дээгүүр залгаж яхаа. Өөчлөөрөө хоцроод ирсэн эзэр бүр чихтэйхэн болчоод байна. Багш энэ танаа хүмүүн үү? Биш ээ. Уугаач чи. Би биш штэ яа. Зайл. Өдөртөө хоёо харагч байна. Би одоо манай охины төрсөн өдөртөө үзүүлэх үзүүлбэрээ билж чинь гэж бодлоо. Хоёо байна. Бүгд энэ амтдаг айлын гана дэлгүүр. Дэлгүүр. Оцот. Одоо ганц охин ганц эцэг юм байна. Ганц төрсөн өдрөөр нь дэлгүүр хөөгөө явуулчих юм та нарын. Аа. Ундраа. Оо ганц төрсөн өдөр гэлтгүү. Эднэр өдрөө алган дэлгүүр явуулдыг ялангуяа энэ боёо. Аа нэгтэйг нь энэ гадаа зал тэмэрлүүлчих. Өчигдрийн орсон шин засыг эднэр тэмэрлүүлээд байсан. Боёо бүр загнаад байсан. Энэ удахгүй 0 тэмэрлүүлэх юм байна л та. Оо маргаашнаас эхлээд 0 тэмэрлүүлнэ гэж ярьжсэн ялангуяа энэ боёо. За залууш удаа хайтаагаан байцгаараа битүү. Чиний удаагаа явуу охно оо. Ганаг тухай надад бүр боё аймар юм яа. Ача худлаа. Ярьж байгаа худлаа. Айлуу ганаг оо, ганаг оо манай. Гүчи чи яач тийм бэ? Яасан? Хайчч тийм бэ? Чам хичнээн санаа зовбоо. Яасан бол ийц бол энэ туулаан бүжин шиг амтны чи одоо бодон дохоод ингээ баригдсан байгаа нүдэн тарагтаад зах юм. Ямар нэг юм барай завсан биш үсттэй гэж би чам ганаа сэтгэлээ нээх гэсэн юм аа. Манайхан бүгд мэдчихэж байгаа тийм. Би яагаад чамаг чи яагаад намайг хойд би рүүгээ сэтгэл боёо чи ч одоо юу яриад байгаа юм бэ? Та нар намайг мэддэггүй юм би найз залуутай шүү дээ. За чи болтоо. Тийм шүү дээ одоо манай найз залуу энд ирж байгаа. Оо хараа. За чи болоо чи. Гүчи битрэ сонголтоо хийлдээ. Оо. Гана наад залуугч ярсан хөхиний төрч хөхний булчин чангарчлаа. Вэ найзуудаа манай найз залуугийн нэрийг амгаа гэдгийг би бэлдрийн хувьд танараас дутаад ах юм байхгүй та нар харалтаа.